Tekskidek kazrına Жетихна аау энэ тэр нь кед настадагас нэклад жангар сурват. Би даа 30 дээр үтэгээс нэклад жангар сур. 30 дээр үтэгээс нэклад. Техна тэр ямар шилтэнаас улаад сурват. Би багын дээр тим кежиг гүзэл хэр миний төмөшөн болно. Яа. Бодо тэр уулын гизэл тим нэвтрэг байгаад кележ гизэл тим. Тэгээд бас хуунын журнал дээр гарсан шүлэг бүлэг дуур дуурыг хэжилдэг. Дуурын минь одоо эсхэн минь одоо хэрнээ. Тэгээд шүлгээс дуурслогдоод энэ жангар гэдэг юм манай нутгийн хэлдэг юм гоо жангар гэдэг нэг жангар гэдэг нэг бат болдог нэг апэдэ. Бумсай наста бурхан жураас ертө богдой жангар гэдэг тийг нэг сонгосон гоо. Тэгээд би жангар гэдэг юмда яга сурсага тэрний тэр бурхан учир гэдэг юм даас тэр бомбноор нагаас батар бүлжинөлөө хонгор крузаб хааныг өөр байр байрцсан байдаг. Чинээс сонсоонсаад. Тэрээс хоороо тэг баасан гэдэг юм оо баасан багша. 88 дугаар жил нэг хэлвэ. Тэгэхдээ сонсоод тэр гүмэн тийм юм сайхан хэлвэ хэлж байгаа удаа бид тийгэ жангар хэлээ суугаад яах шиг ба. Тэр гүмнээс нөлөө үүдвэ. Тэрээс хоороо нэг жангар тул байсар байтал хэлэгдвэ. Тэрээс хоороо нэг жангар юмдээ одоо чээрээ эхлэв. Кэжлэт одоо нэгэр мол та бас ажиллав. Тэг заримдаа нуу молт на заримдаа нуу молт хши. Тэгээд чэжлэт. Тэг гурван бүлэг жангарт гөрг гурван бүлэг жангараас илгэ дуулан бүлэгт гөрг гэсэн мэнэ. Одоо миний жангар сурсан хугацаа багтаад тэр цаг ясны экрэт 34 цагаас экрэт жангар суруу. Заг тий шүлэг зокага шүлгэж бичээд лээ. Тэгээд зөвхөн бас таалаа гаргав. Яраа бичээв, яраа гаргав. Энэ дээрээс нөгөө хөлийг күйкэндээ зов. Күйкэн бас гоор гоорудаа жангар гээд шаамлав чэнэ. Уусгаар усан дутхтын гүн та хололоод ба. Хусан цаар усан өргөнгөн 16-д чинишээ тейсэн. 14-д лээ нэгдүгээр зэргийн шаамнаас нь усаа дуурдгаар удаа күйкэн гээж яана. Багамжилдаг хөйдөө та Шрэдинг мөн кебо та багаашлаас гарч ирээд бай. Одоо би энэ Ивраанаа нутгтөө гүйхнээс өнгө жангар саасхна дөрөвт гар үгэн. Нэ зэмбэрлөө энэ цогорлог юм. Тэр муухай зэрэг та келжээл. Тэгээд энэ сургууль юу тааш гараа бас зүгс ч дөө. Би асла келжилээр келээд гэн сураад бас нэг өдөр хэрэг болно гэдэг. Одоо би нэ зүтэнэ. Тэсаа сүрдэг юм аа сур. Тэс сурнаагад ирээд чингээж аа сурнаагс их байхаа заагаад өгөн хэлээд өгнө. Одоо миний бутсан бодол нээ. Тэс сэрвэ кэрч яах юм бэ? Яа. Зүрхэмчин үндэ я чиний санаанд байтха цусын чин нэгтэрхэ ухаанд толгаад сэтгэндэ зүрхэндэ миний гөвч миний ай сокол жана хама алда алда болчин би чаврэ келем барда аман ангасын гарангу гэр би чаунтэ тэгшин кэвэт нэг кэкшин ангай бингэж байдаг бадрангу суцулай хоёр газрын нэр дудулма гидэг энэ аргадык орчулж бошко гинэ энэг мүдүн нууцнадын учир утхын хама хама байдаг кэнкэл чатхын сурал оккла болгон нэврэ гарын тоха эрил мендэ болхла кэнжил дорас хар хар орн дээрэс бос бос уудван гарга тах тах унган нэг зок зок энэ бит сонгсад медэ ведик медэ ведик матна сэтгэл мэддик цугарат нэрэв жана